Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн 1-р ангийн биеийн тамирын хичээлээр жагсаал гэдэг сэдвийг орноо. Хичээлийн агуулга эхлээд заалны дэг байна. Жагсаал, номхон команд, алхалт. Зааланд баримтлах дэг. Биеийн тамирын зааланд хүүхдүүд цуваа жагсаалаар орж ба гарнаа. Зориултын хувцс пүүз өмссөн байна. Биеийн тамирын зааланд хог цаас бох хаяхгүй байх. Багшийн шүглийн дохиог сайтар сонсох. Багшийн заавраар хэрэглэл материалд хүрэх. Нэгнийгээ түлхэж болохгүй, бэртэж гэмтэх аюултай. Баруун гарын дүрмийг баримтлах. Жагсаал зохион байгуулалт. Жагсаал гэдэг нь хоорондоо ижил хэмжээний зайтай нэг шулууны дагуу өндөр намаараа зэрэгцэн зогсно. Багшийн заасан заавраар өндрөөсөө нам руу мөр мөрөөрөө зэрэгцэн зогсохыг жагсаал гинэ. Номхон команд. Номхон команд гэдэг нь өсгийг нийлүүлж, үлмийг салгаж, цээж цэх, гарыг биеийн дагуу авч хоорондоо ижил хэмжээний зайтай зогсохыг хэлнэ. Алхалт. Алхалт гэдэг нь алхаад марш командаар үлмий дээр хагас өндийж зүүн хөл баруун гарнаас өвдөг өндөр гар хаяж алхахыг хэлнэ. Цуваа жагсаал. Шил шилээ харан зогсохыг цуваа жагсаал гинэ. Игнээ жагсаал. Мөр мөрөөрөө зэрэгцэн тодорхой зураасны дагуу өсгийгөө нийлүүлэн зогсохыг игнээ жагсаал гинэ. Чиглүүлэгт сурагч. Жагсаалын эхний хүүхдийг чиглүүлэгт сурагч гинэ. Мөр мөрөн дээрээ гараа тавин игнээ ба цуваагаар жагсаал хоорондын зай авнаа. Өнөөдрийн жагсаал хичээлд маань манай 3 биеийн тамирын багш маань орно. Хүүхдүүд маань дагаад дуурайгаад сайн хийцгээгээрэй. За жагсаал гэж сэдв маань. Жагсаал гэдэгт нь өндрөөсөө нам руугаа ямарваа нэгэн шулуун дээр зогсох ёстой. За хамгийн өндөр сурагчаа дээрээ гаргая. За шулуун зураасны ард мөр мөрөөрөө зэрэгцэн шахаж өгөөрэй. Гар тохоо шулуун, гарыг хагас атгана, эрхийн урууг хавчна. За хөлийн үлмий нийлэхгүй, өсгийн нийлнэ, өвдөг чанга, өгдөг чанга, дал нийлээд эрүү өргөнө. За ингэж зогсохыг жагсаал гинэ. Жагсаалд харц яг шулуун байна. Багшийг юм ярьж байхад, команд өгсөн байхад нүдэл хөдлөнө. Өөр толгой молгоо хөдлөхгүй, гар хөл сул хаяхгүй. За номхон команд маань ердөө бас энэ байна. За эндээс бүгдээрээ баруун гараа өргөе. Баруун гар нь аль вүлээ? Хоол иддэг гар буюу үзэг барьдаг гар чинь баруун гар. Баруун гараа буулгая. За зүүн гараа өргөөрэй. За зүүн гар буюу итгэхгүй гар. Залхуу гар гэдэг. Халбаг барьдгүй, үзэг барьдгүй гарыг зүүн гар гэдэг байгаа. За хамгийн дээр зогсож байгаа хүүхдийг маань жагсаалын чиглүүлэгч гэдэг. За хамгийн доор буюу хамгийн намхан хүүхдийг жагсаалын цоожлагч гэдэг байна. За одоо бүгдээрээ эндээс гараа хагас атгаад гуйныхаа хажуу бие дагуу байрлуулъя. За одоо хүүхдүүдээ баруун гарлуугаа эрг командаар өсөрж иргэнэ. За баруун тийш эрг 1 2. Хэн баруун тийш эргье. Баруун тийш эрг 1 2. Баруун тийш эрг 1 2. Баруун тийш эрг 1 2. Их сайн. За дараагийнх нь эсрэг тал руугаа буюу зүүн гар тал руугаа эргье. Зүүн тийш эрг 1 2. Зүүн тийш эрг 1 2. Зүүн тийш эрг 1 2. Зүүн тийш эрг 1
2. Их сайн. За одоо бүгдээрээ энд баруун зүүн тийш эргэх дасгалуудаа гэртээ сайн хийгээрэй давтаж. Жагсаалын дороо алхалт гэсэн сэдэв байгаа. За үүнийг бүгдээрээ цуваа байдлаас хийж гүйцэтгэнэ. За баруун тийш үсрээд эргэж шүү. Эрг 1 2. За ар араасаа шилээ хараа зогсохыг цуваа жагсаал гэнэ. Цуваа жагсаалд дороо алхалтыг хийж гүйцэтгэнэ. За мөрөн дээр нь гараа тавиад урдлынхаа хөвгтөр заавлаа. За хар номхон. Дороо алхаад гэдэг команд өгөхөд хагас үлмий дээр гарна. Тэгээд зүүн хөлийг өргөж баруун гарыг урдаа авна. За эхлээд хүүхдүүдэд зөвөр хийж үзүүлье. Дороо алхаад марш. 1. Зүүн хөлийг өргөд баруун гар тохоогоор нуглаад зүүн гар аргаш савсан байна. За болгоё. За одоо дасгалаа 8 тоот алхъя. Дороо алхаад марш. 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 дороо зогс 1 2. Дороо алхаад марш. 1 2 1 2 1 2 1 2 зогс 1 2. Зүүн тийш эрг 1 2. За одоо бүгдээрээ янз бүрийн алхалт орсон тоглоом тоглох болно. За эхний дасгал маань гараа ташаандаа аваад өлмий дээрээ алхана. За алхъя. 1 2 3 4 5 6 7 8. За энэ дээр нурууцэх. За дараагийнх нь гараа алдлаад мөн саний дасгалыг давтъя. За одоо зүүн талаараа урагшаа хараа зогслоо. За хавсарч алхъя. 1 өлмий дээрээ 2 3 4 5 6 7 8. За одоо гараа алдлаад саний дасгалыг давтаад хавсраад өлмий дээрээ нурууцэх. За одоо өвдөг өндөр өлмий дээрээ гараа ардаа үрээд нуран дээрээ тавиад өсгий дээр алхъя. За гараа ташаандаа аваад баруун хөлийг урдуураа солбож алхъя. 1 2 3 4 5 6 7 8. За одоо эсрэг хөл дээр давтъя. Зүүн хөл урдуураа солбож алхъя. За хүүхдүүдээ одоо жагсаалын алхаагаар тойрог хэлбэрт алхъя. За хүүхдүүдээ баруун тийш эрг 1 2. За мөрөн дээр нь гараа тавиад заавлаа. За гараа болгоё. Дороо алхаад марш. 1 2 1 2 1 2. За одоо энэ цагаан тойргийг
тойрч алах шүү. Чигээрээ алхаад марш. 1 2 1 2 1 2 1 2 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 5 6 7 8 дараа зогс 1 2 дараа алхаад марш 1 2 1 2 1 2 чигээрээ алхаад марш 1 тойргоор 1 2 1 2 1 2 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 дараа зогс 1 2 зүүн тийш эрг 1 2 хичээлдээ идэвхтэй оролцсон хүмүүстээ баярлалаа. Дасгал хөдөлгөөнөө тогтмол хийж дархлаагаа дэмжицгээе. Баяртай.